Guys. Ер нь ой тэглээ guys гэж юу гэсэн утгатай вэ? Ой. Guys гэж юу гэсэн утгатай вэ? Миний мөр ааш тариг мартсан юм шиг. За guys. Өнөөдрийн бичлэгээрээ гээд хүмүүс тэгээд идэв шүү дээ. Байнга л улс дотор ажиллана гэж юу байх вэ? Эднэрийг Өнөөдрийн бичлэгээр stand up map гэдэг хугацаа байдаг шүү дээ хүмүүстэй. Энэ төсөл амжилттай хэрэгжиж эхлэх юм бол ямар том зүйл болохыг хэлүүлэхгүй болов уу? Тийм ээ. Хансан энэний хажууд хүүхдийн тоглоом л гэсэн үг. Яач вэ илээж? Бидний түвшин ямар хол болохыг Аа? хамт Юу? харуулаад өгнө л дээ. Шугараа шугам орцсон. Энэ нүдний харцыг харалгүй удсан байна. Надад та харц. Тийм үү? Байна. За тэгвэл аа. Миний skin дээр За, бай. Хөөе. Өнөөдөр санаа дагуулад ир. Хамт хоол идье. Хоол уу? Гэнэт үү? Өнгөрсөн удаа бид кофе шоп талаар олигтой юм ярьж чадаагүй. Надад асууж тодруулах зүйл байна. Амар суугаа skin Үгүй бол байна. би өөрөө яваа. За, хүлээж бай. За өнөөдөр хэвлээ. Чамайг оройн хоол гэж дэвшээрнэ. Оройн хоол. За 29 2 дараа. За, тэгье. 3 5 уу? За 8. Ганц би гэж бодсон чинь нөхөртэй бас хүүхэдтэй байдаг шүү. Тэгсэн тэр нөхөр нь лонжуутай хамт амьдарч байх За гэж. Юу хой болоод байгаа юм болов? өнөөдөр хэвлээ. Салгал хэрэгтэй ш. Юмнуудаас суугаад байж болохгүй болохоор хэн тэрээсээ л асууя. Та байнга хичээн ажилладаг болохоор л ийм амжилтанд хүрсэн байна. Таныг одоо маш их баярлаж байгаа гэж бодож байна. Та сэтгэлдээ хэвлээ за Тийм 24 level тэй болсон байна. Би энэ салбарт нийт За удахгүй 25 level тэй бол нэг бүү авна. Тэгээд энийг тэгээд авдаг. Би өөрийнхөө дуртай ажлыг хийж амьдрах Тэгээд боломжтой болсондоо үргэлж талархдаг. Тэгээд бүр ийм АК-гийн буу зам бас таатай биш. Тэгээд ийм нэг хүрээ зам байсан. алтан юм тэгээд аваад ийм нэг юм аваад Залуухан бүсгүйчүүдэд урам зориг өгнө гэж бодож 100 байна. level дээр ийм юм. Таныг үлгэр жишээ болгон үздэг залуустаа хандаж хэлэх үг нэг байна уу? Хүрээ авах юм байна. Тэгээд gold 220 Өөрсдийн 110 level дээр gold юм авах юм байна. За амжилттай за байж байгаа. 300 level тэй бол ийм юм битгий авах юм байна. мартаарай. Амжилт хүсье. Амжилт. За. Юу За болчих баярлалаа. вэ? Ингээд дуслаа. Та үнэхээр эрхэмсэг хүн юм аа. За 29 Баярлалаа. Энэ хэзээ гарах билээ? За энийг дарч. Амжилтанд хүрсэн эмэгтэйчүүд нэвтрүүлгийн тусгай дугаар болохоор удахгүй гарна. Хувиар нь тавигдах. Аа одоо нэг 25 level тэй очих юм бол хэдлээ нэг Баярлалаа. гар бонус авах юм даа. За энэ харж байна уу? Аа, олон чагалгаанд орж чамгүй давааг давлаа. Азаар энэ удаа хагалгаа амжилттай болж хараатай боллоо. Муу баха. Тийм ээ. Сайн тоглож Одоо эмнэлгээс гарч давтан үзлэгүүддээ ороод явахад болно. А за ойлголоо. Одоо шавь авахад надад сайхан болоод байх зүйл үлдсэнгүй бололтой шүү. Юу? Нэг хүнийг хайж олох хэрэгтэй байна. Нүглийнхээ төлөөсийг чи удахгүй заавал төлнө дөө гайгүй. Тэгэхэд намайг одоо санах эсэхийг чи мэдэхгүй байна. Би дэлхийн төгсгөл хүртэл хайсан ч хамаагүй. Заавал. Суугаа суг суг суг. Эйгүү суг. Чан усан мөн байна. Чан юм уу гэдээс хүмүүс хайж байгаа. Усан ахтай хамт буудлын өрөөнд орсон эмэгтэй хэн юм бэ гэнэ үү? Энэ чинь юу юм? Юу болоод байгаа юм бэ? Зочид буудалд л хүргэж өгсөн гэлөө. Үнэхээр юу ч болоогүй нь үнэн юм уу? Энэ яг хэн юм? Багийн гишүүн мөн юм уу? Юу ч хамаагүй хэлээч гэж. Ким найруулагчтай. Уулзаж би өөрөө асууна. Энэ байна. Энэ байна. Яа. Үгүй Тэмчис тэмчис тэмчис. Чи энэ охинд сэтгэлгүй эцтэй. Биш гэ эцтэй. Айгүй эйгүй Биш эцтэй. Сайн охин би үйлчлэг ажиллаа эцтэй. Ой. Чи яг яах гэж манай гэрт орж ирсэн юм? Манай Усаныг уруу татах гэж ирсэн юм уу? Хэлээч гэжтэй. Юм дургаач. Тийм биш ээ. Уучлаарай. Чи яагаад гуйгаад байгаа юм бэ? Хөөе, чи өмөөрөөд байгаа мó? Ээжигээ ухаан алдаж унахыг хармаар байгаа мó? Ээ чи Чи ганцаараа л хичээгээд энэ өндөрлөгт гарсан гэж бодож байна уу? Чамайг өсгөсний хариу энэ байсан юм уу? Яаж гэрээ цэвэрлүүлэх гэж авчирсан охинтойгоо ийм ярианд өртөж чадаж байна? Чиний жүжигчний карьер ингээд дуусч байна. Тэгээд гэрлэхэд л болох юм биш үү? Тэгэхээр зүгээр нэг цуу яриа биш, харин хормын зар болно ш. Яа, хэлээч. Чи надтай гэрлэх үү? Аймар суг суг. Гэрлэе. Тэрхээ тэргүй бие биеэ таньж мэдж байгаа болохоор гэрлэхэд болох юм шүү. Ямар ч асуудал байхгүй шүү дээ. Аа тийм. Тийм. Тэгье гэж байна шүү дээ. Зөвшөөрч байна. Ээж. Бас яаж Зүгээр ганцаараа гэрээр тэгж байгаа тайвшрах. Ястай нэг. Ярилцлага нь амжилттай биз дээ. Би өөрийн хийсэн зүйлийг л ярьсан. Хичээж ярьсан биш. Их алдартай нэвтрүүлэг гэв дээ. Тийм л бололтой. Чи үнэхээр гайхалтай эмэгтэй юм. Аавын маань жижигхэн салоныг Чондамын хамгийн том салон болгочихлоо шүү дээ. Тийм сүртэй зүйл биш шүү дээ. Хүүхэд өсгөнгөө ийм зүйл хийж болохгүй. Заримдаа ч бүр Ой. хүндлэх. Хүн ичээгээд Би дуртай зүйлээ хийж амжилтанд хүрсэн. Надад атаархсан хүмүүс нэр төрд халдах болж байлаа. Мэдээж хэцүү байлгүй яах вэ? Яах гэж ингэж ажилласан бол гэж бодогдохгүй ч байна. Цуу яриа намждаг юм аа. Тэрэнд санаа зовох хэрэггүй. Хувцсаа солиод гараад ирээ. Хоолоо идье. Энд яах гэж ирсэн? Тийм үү? Миний хувь цаяаны За би юу ч хэлсэнгүй. Тийм ээ. Орцгооё. Хүн харагдахгүй. Энэ гурван гурван Шууд гарсан. Заримдаа ямар ч санаа орж ирэхгүй. Яа! Хаашаа Хуцсан хуцсан ханаас хуцсан. Энд үү? Хуссан холбоо нүүрлэн шидэ. Би энд ирж урам авч олон зураг зурж байсан. Тэр холоо явж байгаа гал тэрэгний замыг харахаар миний ч гэсэн бодол дагаад задрах шиг болдог. Дагаад явахаар миний мэдэхгүй ертөнцөд хүрч. Хансан төслийг амжилттай дуусгахын тулд би Хи Сонжуу танд өөрийн нууц газрыг харуулж байна. Өө? Надад нууцаа харуулж байгаа юм уу? Тийм ээ. Тэгвэл энэ байшинг ч гэсэн энд зурсан юм уу? Харсан уу? Миний энд зурсан Аймар суг байгаас би бүр 15 гэлээ. Хамгийн суг нь. Би нэг жоохон чи даа нөгөө шиг. Ээж л. За. За. Хи Сонжуу. Тэр байна. Яана хийслээ. Guys. Хи Сонжуу. Guys. Бичлэг дуслаа баяртай. Би жоохон. Лайк байж та. Лайк болон subscribe Хэрэггүй. дараарай. Ямар ч зураг.